Yo. Энэ дуг эмэгтэй хүний үнцэнэ алдсан тэр хямдхан охтод зориуллаа. Гарууд угаасаа үнгүй юмд дуусахгүй шттэ. Та нар угаасаа мэдчихэж байгаа шттэ, тэ? Чи үнэхээр байдал нэг л фэй. Клаб бол чихэн спейс кейк. Why she chanting me that you deny? Миний биеэр гүндээр амгийн өндөр вайл. Машин бодо секси хачамагүй. Маргааш нь залгсан ч үцэг чинь авахгүй. Чамайг амтасан бүг сангирч юу? Хамт байхыг хасан байсан маачи эфингирч юу? Шунж хат баймаар. Crazy sexy chick. Чи үнэхээр хямдохион. Ирээд үдсөлхгүй. Чамайг айлахгүй ч чи бүхний төстэй хямдохион. Шунж хат баймаар. Crazy sexy chick. Чи үнэхээр хямдохион. Ирээд үдсөлхгүй. Чамайг айлахгүй. Бидэнд үргэл чи хямдохион. Чамаг үтсэн хүнээс үзээг үнэлүү цохон. Чамгүй олон ирчүүд миний тандгаас басал байх юм. Баяра болдо баги нэги моги. Анха амра гэх мэт амир олон хүнээ. Oh no бич кэсэ тэдний нэг юм гэж бодхоор. Чиний хувьд ирчүүд юу вэ? Эврэг нэг удагийн Кара залуус хэлнэ энэ миний шасан охин. Гэхдээ нүрэн дээр чи үнэхээр сайхан охин. Аливтээ амьдрал чинь юрдөө энэ юм гэж юу? Асуу корвот ингэж амьдран гэвэл үнэхээр хэцүү. Асуу өөрөөсөө энэ чиний жаргал мөн үү? Алчиг насаа үнгүүдүүлэн амьдралаа өөрөөс нь үү? Шунж хат баймаар. Crazy sexy chick. Чи үнэхээр хямдохион. Өөрөөр бол юмтай хоон. Салтан завсраа тэлхэ хийгээ сансарт нисэн тэлхэ мон. Шунж хат баймаар. Crazy sexy chick. Чи үнэхээр хямдохион. Ирээд үтсөлхгүй. Чамайг хайхгүй. Бидэнд үргэл чи хямдохион. Үйтингийнхаа охтуудыг харалтаа. Амьдралын төлөө хийж бүтээх гээд өдр шүнгүү явж штэ. Тихий чи гэж нэг юм зүгээр ор сахиал хэвтэж яах юм.